Төрийн шагнал. Ардын багш Шарвын Чоймоо. Хан тэнгэр эцэг минь нэргээч. Мөнх тэнгэрийн онгон сахиустай мөргөж шүтдэг хайрхан уулсыг минь мөнгө зүүдэлсэн мөлхөө дээрэмчид мөрлөн малтсаар мөхөн хөнөөхнө. Хан тэнгэр эцэг минь хар шуналтныг нэргээч, газар усны эзэд минь галзуу шуналтныг гайтуулаач. Эзэн богдын зарлиг засагтай итүүгэн эхийн эрдэнийн хэвлийг минь эд зүүдэлсэн элэг буруутнууд эргэлэн ухсаар эрэмдэглэн барахна. Хан тэнгэр эцэг минь хар шуналтныг нэргээч, газар усны эзэд минь галзуу шуналтныг гайтуулаач. Шилийн эрсийн шөрмөс шалгасан шижирлэн шаргалдах сэжүүргүй талыг минь шилтгэн зүүдэлсэн шиншээ нүгэлтнүүд шимийг нь сорсоор сэглээ төгсгөнө. Хан тэнгэр эцэг минь хар шуналтныг нэргээч, газар усны эзэд минь галзуу шуналтныг гайтуулаач. Аливааг тэтгэх ариун ундрахтай аниралан долгилох амгалан мөрдийг минь алт зүүдэлсэн албан төрхтнүүд амин голыг нь адлан сүйдлэхнэ. Хан тэнгэр эцэг минь хар шуналтныг нэргээч, газар усны эзэд минь галзуу шуналтныг гайтуулаач.